Милли Каллоуэй гэгч машиндаа амьдардаг орон гэргүү залуу бүсгүй гэрийн үйлчлэгч авна гэсэн зарын дагуу Нью-Йоркийн Лонг Айленд дахь эдлэн газарт тансаг сайхан байшинд амьдардаг Винчестерийн гэрт ирж гэрийн эзэгтэй Нина Винчестертэй уулзах бөгөөд Нина түүнд гэр бүлээ мөн гэрээ танилцуулах ба түүнийг тэднийд байрлаж ажиллах тухай хэлж хэрвээ ажилд авбал хамгийн дээд давхарт байрлах бяцхан өрөөнд байрлана гэдгийг нэлээд элдв зүйлсийн талаар ярилцаж байхдаа өөрийгөө давхар биетэй болсон. Гэхдээ одоохондоо нөхөртөө хэлээгүй байгаа гэд Миллид $20 өгч эргээд холбогдъё гэдэг. Ор хоронгүй Милли энэ ажилд бараг тэнцэхгүй байх, түүнийг дуудахгүй байх гэж бодоод нийтийн бие засах газарт бие авгааж машиндаа унтчихад Нинагийн өгсөн $20-оор өглөөний цай худалдан авч өөр ажлын зарууд харангаа ахин нэг шөнийг машиндаа унтаж өнгөрөөдөг. Өглөө нь эргүүлийн цагдаа нар түүнийг сэрэж шалгах гэтэл утсан доогорч Нина түүнд ажлын санал тавих бөгөөд Миллид шуутхан зөвшөөрч одоо шууд яваад очие гэдэг. Түүнийг очиход хашаан дотор ажиллаж байсан нэгэн залуу Милли рүү их л сонин эвгүй хардаг. Тэгээд яваад ортол гэр нь өмнө байснаасаа их бохир заваан байдаг бөгөөд Нина түүнийг өгтөн авч цүнхтэй зүйлсийг өрөөнд нь оруулах бол Миллиж ажилдаа орох болно. Оройн гэрийн эзэн Эндрю охин Сисигийн хамт ирэх бөгөөд Нина тэднийг хооронд нь танилцуулж Миллиг тэднийг амьдрангаа гэрийн үйлчлэгчээр ажиллах болсныг хэлдэг. Эхний шөнө Милли өөрийнх нь байрлах өрөөний хаалга гаднаасаа цоожтой мөн онгоодоггүй жижигхэн цонхтой болохыг ажиглаж Нинад цонхыг онгоолгох хаалганы дэлгүүрээ өөрөө авч болох эсхийг асуудаг. Нинаж түүнд хүсснээр нь засч янзлуулахыг хичээе гэж хэлээд Миллид шинэ гар утас бэлгэлж гэрт идэж уух юм худалдаж авахд зориулаад дотор нь карта холбочихсон байгаа шүү гэдэг. Тухтай орон дээр сайхан унтаж амарсан Милли маргааш нь оройтож сэртэл Нина айхтар уурлаж миний гараараа бичсэн илтгэлтэй чухал цаас хаана байна? Миний цаасыг тэр хайчихсан байна гэд орилж хашигчих үеэр Эндрю ирж түүнийг тайлгаруулан өрөө рүү явуулаад сүүлийн үед түүнийг яагаад ингэж байгааг би ойлгохгүй байгаамаа гэхэд Милли гормоны өөрчлөлтийн талаар ам алдхаа шахдаг. Хог асах гээд гарахтаа Милли тэдний цэцэрлэгч Энзотой ахин таарах бөгөөд Энзо түүнд ямар нэг зүйл хэлэх гэснээ цонхны цаана байгаа Нинаг хараад болох болно. Ийхүү Милли заримдаа их сайхан ааштай, заримдаа галзуу солиотойч хэмээр гэрийн эзэгтэй ааш занг твчин нөхрийнх нь илдэг твчээртэй сайхан зан аашинд нь татагдан нөхөрт нь сэтгэл алдарчлал болохгүй шүү хэмээн дотроо бодсоор ажлаа үргэлжлүүлэх бөгөөд нэгэн хагассан өдөр Милли гадагшаа гарч явах гэтэл Нина чи хаачих нүг их зэргээр хоргооход Эндрю ихнэрээ болиулж түүнийг явж болно гэдэг. Харин Милли өөрийнхөө харгалзагч нийгмийн ажилтнтай очиж уулзах бөгөөд тэрээр хүн амны хэрэгээр ял эдэлж байгаад тэнсэнгээр судлагдаж үлдсэн ялаа нийгэмших байдлаар эдэлж байгаа бүсгүй болж таарна. Миллиг хариуцж байгаа нийгмийн ажилтан түүнд энэ олдсон ажлаа элдв асуудалгүй хийж чадахгүй бол эргээд торны цаана суун шүү хэмээн анхааруулдаг. Милли ажлаа хийх явцдаа Эндрюг удам дамжсан баян ээжийнхээ хэлсэн бүгдийг хийдэг ир болохыг мөн Нинаг баг багтаа гэрн шатаж аав ээж хоёроо алдсан юу ч үгүй эмэгтэй болохыг хэдэн жилийн өмнө Сиси охиноо ванан жигүүлж алахыг оролдон өөрийнхөө амийг жигүүтгэхийг оролдож байсан тул сэтгцэн эмнэлэгт олон сар хэвтэн эмчлүүлж байсныг олж мэднэ. Нэгэн өдөр Миллигийн нойр хүрэхгүй байсан тул доод давхарт байдаг зурагт буйдантай Эндрюгийн амралтын өрөөнд орж зурагт үзэж байтал Эндрю орж ирэн түүнтэй хамт байж байхад Нина орж ирээд та хоёр юу хийж байгаа юм гэд нөхрөө өрөөндөө орж унтгээд Миллиг чи маргааш манахаас яв чамайг халлаа гэхэд Милли надад ганцхан боломж олгоочтой гэд гуйхад за яах вэ гэхдээ чи гэрт бие даллалсан тохиромжтой хувцсгонор өмс тэгээд миний нөхрөөс хол байгаарэ гэж анхааруулдаг. Өөр нэгэн шөнө Нина Эндрю нар өрөөндөө орилдож Милли сандран гүйж очтол Нина гартаа хагархаа толборин зогсож байдаг бөгөөд араас нь нөхөр нь гарч ирэн хаалгаа хаадаг. Маргааш нь Нина өөрийнхөө өмсдөггүй үнэтэй хувцас даашин зуудыг сайн улсын хандивт өгөхийн оронд чамд өгсөн дээр чи өмсгөж Миллид өгөөд бас өчтөр болсон явдалд нөхрөөсөө уушлалт хүсээд нэг өдөр үзэх дуртай жүжигийг нь Бродвейд үзэж буудалд хоёулахны хамт үдшийг өнгөрүүлмээр байна гэдгээ Миллид хэлж түүнээс хоёр хүний жүжигийн тасалбар болон буудлын өрөө захиалахыг хүсэж Миллиж нөгөө карт холбосон утсаараа бүгдийг нь захиалж хүслийг нь биелүүлдэг боловч дараа нь Нина огт өөр ааш гаргаж би тэр өдөр Сисиг дагуулад балетын сургалтанд бүтэн өдрөөр явах байсан. Чи яагаад буцааж болдоггүй хатуу нөхцөлтэй үнэтэй тасалбар руу захиалсан юм. Наад их мөнгөө чи өөрөө төлөөрөө цалингаас ч хасан шүүгээд ууралж хашигчиж бөө юм болно. Эндрю банк руу залгаад төлбөрийг нь буцаах гээд үзье. Милли чи төлөх шаардлагагүй бас уучлаарай гэж хэлдэг. Тэгээд Нина охиноо аваад балетын сургалт руу хоногоор явах бол тэр өдөр Эндрю Миллиг Нью-Йорк руу явж найзтайгаа тэр жүжигийг үзээд өдрийг сайхан өнгөрүүлэхэд Милли надад хамт явах ямар ч хүн байхгүй, найз байхгүй гэх зэрэгээр ярилцаж байгаад Эндрютэй цуг явахаар болно. Тэд Нинад мэдээлэлгүй нууцаар явж жүжиг үзсэн ресторанд оройн зоог барьж буудалд тусдаа өрөөнд ордогч Нинагаас ирэх аимшигтай мессежүүдээс болж ажлаа алдахыг хүсээгүй Милли Эндрюд эхнэрийнх нь мессежүүдийг үзүүлэхэд Эндрю түүнийг тайвшруулж
Тэд тэр шөнийг хамтдаа өнгөрүүлдэг. Маргааш нь тэр хоёр Нинаг ирэхээс өмнө гэртээ харж үуч болоогүй юм шиг түүнийг ухтан авахад Нина Милийг хүн амны хэрэгээр хоригдож байгаа тэнцэнгээр гарч ирсэн тухай нөхрийнхөө хажууд хэлж түүнд машиныхаа дүтгүүрийг өгөн дэлгүүрээс хүнс цуглуулад эргэж хэлж явуулснаа цагдаад өөрийнхөө машиныг хулгайд алдагдсан гэж мэдэгдэн Милийг баривчлуулж Эндрю очиж цагдаа нартай уулзсан түүнийг сулалж гаргадаг. Эндрю Милийг дагуулan гэртээ буцаж иртэл Нина тэднийг хамтдаа жүжиг үзэж буудал тонсныг мэдсэн байх бөгөөд Милийг ажлаас халж цагдаад мэдэгдэн тэгээд чи тэр шорондоо буцаж орох болно гэх зэргээр сүрдүүлэхэд Эндрю одоо хангалттай би чамайг огтхонч танихгүй байна. Чи энэ бүсгүүд хитрхи хэрцгий хандж байна. Тиймээс би чамайг энэ гэрээс яваасаа гэж хүсэж байна. Энэ байшин бол чинийх биш минийх бушуухан зайлгэхэд Нина за яах вэ гэд Милид зайлчий гэж хэлчихэд гараад явдаг. Нина машиндаа суугаад хашаанаас гарахынхаа өмнө айхтар чанга орлоно. Харин Эндрю Милийг халамжилж маргаашнаас хуульчтайгаа холбогдож гэрлэлтэд цуслуулах асуудлаа эхлүүлнэ. Чиний тэнцэнгийн талаарч би арга хэмжээ аавна. Би ийм сайхан мэдрэмж авалгүй их удсан байна гэх зэрэгээр хэлж тэр өдрөөс хойш тэдний жаргалтай өдрүүд эхэлдэг. Гэтэл нэгэн өдөр Мили өглөөний цай бэлдэж байгаад цэцэрлэгч Энзо түүнийг шилэн хаалганы цаанаас ажиглаад зогсож байгааг харан цочиж тавиртай аяг тавга унган хаглах бөгөөд Эндрю буужраа хагарсан зүйлсийг хараад Энзог ажлаас нь халаад гэрээсээ хөөж явуулдаг. Эндрю дээжийнх нь бэлгэлсэн маш үнэтэй тавгийг хагалсандаа Мили уучлалт гуйх бол Эндрю зүгээрдээ харин битгий хаяараа би нэг шаазангийн мэрэгжилтэнд өгч бүтэн болгоно гэж хэлдэг. Тэгээд Мили тавгны хилтерхийнүүдийг цуглуулж уудан тийж тавьчихад цаашдаа ийм том байшинд амьдрахаар боллоо хэмээн баярлах болно. Тэр оройн Эндрю гэртээ ирээд уутанд байгаа тавгны хилтерхийнүүдийг харснаа халтар хിവэрэ байх шүү гэж Милид хэлдэг. Тэгээд Милийг дагуулan дээд давхрын өрөөнд орж хамтдаа ориглуун дарсан шөнийг өнгөрөх бол маргааш нь Мили дээд давхрын хов хоосон өрөөнд сэрэх бөгөөд хаалга нээх гэтэл төгжээтэй байдаг. Тэр Эндрюг дуудаж намайг гаргаач энэ ямар нэг тоглоом юм уу гэхэд хаалганы цаанаас Эндрю харамсалтай нь энэ тоглоом биш гэж хэлчихэд явдаг. Гэрээсээ хөөгдсөн Нина машинда чанга орилж хашгирсан нь уурлаж бухимдсандаа биш харин баярлсандаа орилсан болж таарна. Тэрээр өгтлээ инээгээд баяртай наргагүй явах бөгөөд түүний яагаад ингэж баяртай байгаа шалтгаан нь охин CC-д бичсэн захидлаас тодорхой болно. Захидалдаа тэрээр баг байхдаа эцэг эхийн алдан юучгүй болсон ч сайн сурч их сургуульд орон хичээсээр мэрэгжил эзэмшсэн ч сургуулийнхаа багшид сайн болж багшаасаа жирэмсэн болж багш нь тийм хариуцлага хүлээж чадахгүй гэснээр Нина ганц бие ээж болж нэгэн компанид нарийн бичгийн ажил хийнгээ хүүхдээ асарч хэцүүхэн амьдралыг туулж явахдаа Эндрютэй учирч Эндрю түнд гэрлэх санал тавин анхандаа үлгэрийн юм шиг сайхан амьдарч байсан ч удалгүй бүхнийг хараа хяналтандаа байлгах дуртай хэлснээр нь байхгүй бол айхтар шийтгдэг хүн болохыг олж мэддэг. Анх Эндрю Нинагаас бор үсээ шаргал өнгөөр будахыг хүсдэгч Нина мартснаас болж түүнийг дээд давхрын өрөөнд 3 жижиг цэвэр устай үлдээн цоожулж хаалганы доогуур дугтуу шургуулад наана угаар нь зулгааж тасдсан 100 ширхэг үсээ хийж өгвөл өрөөнөөс гаргана гэдэг ба Нина анхандаа тоглоом гэж бодсон ч удалгүй өсөж цангаж зоохон хэрээр хэлснээр нь хийж үсээ зулгааж өгтөл нэг үсийг угаар нь зулгаагаагүй байсан гэд дахиж 100 ус өгөхийг хүсдэг. Энэ мэтчлэн Эндрю Нинаг шийтгэж нойрны юм уулгаж унтуулад сэрэгт нь охиноо вананд хийж алаад амиа эгүүтгэх гэж байсан болгож харагдуулан цагдаа дуудан өгч улмаар сэтгс мэдрэлийн эмнэлэгт олон сард хорж хэвтүүлсэн байдаг. Нина хүмүүрт өөрийгөө буруугүй хэлхийг оролдсон боловч удам ухсаа гарал үүсэл нийгэмд эзлэх байр суурь хөрөнгө мөнгө сайхан харагдах царай зүс зэрэгээрээ нэгэнд хүндлэгдсэн Эндрюг тийм зүйл хийсэн гэдэгт хинж итгэдэггүй бол зөвхөн цэцэрлэгч Энзол Нинагийн үгэнд итгэж түүнд хуурамч бичиг баримт үйлдэн өгч зүгтаахт нь тусалж гэрээсээ явахыг ятгадаг байжээ. Гэвч яаж ч зүгтсэн түүнийг газрын гаваас жолж чадах нөхрөөсөө салах өөр аргыг Нина боловсруулсан нь өөрийг нь хаяж оронд нь эхнэрээ болгон авахд тохиромжтой ардаа элдв татлаа түтлээгүй хэрнээ мөн тэнсэн харгалзах ялаасаа болж гэрийн үйлчлэгчийн ажлыг шууд хаяад явчихж чадхааргүй Эндрюгийн дуртай шаргал устай царайлаг хэрнээ бас өөрийгөө хамгаалах хэмжээний бүсгүйг сонгосон нь Мили болж таарсан байлаа. Тэрээр зүгээр нэг жижиг хэрэгээр биш харин хүн амны хэрэгээр 15 жилийн ял авсан Милийг зориуд сонгосон гэдгээ охиндоо үлдээсэн захидалтай бичиж ээжигээ ойлгоно гэж итгэж байна гэдэг. Ээжийнх нь бэлгэлсэн үнэтэй цайтай шаазан тавгийг хагалсан шийтгэл болгож Эндрю хаалганы доогуур тавгны нэг хилтерхийг шургуулад наадхаараа гидсэн дээрээ 21 удаа гүнзгий зүсвэл чамайг гаргана. Би камераар чамайг харна гэж Милид хэлнэ. Мили мэдээж эхлээд эсэргүүцдэгч хоол ундгүй уух усан дуусаад ирэхийн цагт хийхээс өөр аргагүй болдогч мөн тэрээр яах хийхээ бодож суухдаа тэр өрөөнд Нинагийн түүнд зориулан нууж орхисон жижиг хутгийг олж авах ба камерт харуулan гидсээ 21 удаа зүсээд би хийж эхлэе гэдэг.
Энэ үед Нина хэдийнэ охиноо аваад холоо гэгч нь явах замдаа гарсан байх бөгөөд охинтойгоо хоол идэж байх үеэр бүгдийг ойлгосон Сиси охин Мили ихч яах болж байна? Түүнийг хамт аваад явсан нь дээр гэж бодож байна гэхэд Нина охиндоо Мили өөрийгөө аваад явчихж чадна гэж хэлдэг. Шархнаасаа болж ухаан алдсан Мили дээр Эндрю орж ирэн түүнийг сэрэх үед Мили үзүүрүүн жижиг утгаа зоогоод гар утсыг наван түүнтэй хэсэг тэмцэлцсэний дараа өрөөнөөс гарan хаалгыг нь төгжинэ. Тэгээд өөх гэж байгаа юм шиг юм идэж уучхаад Эндрюгийн амнасаа илүү хайрладаг үнтэй цайтай шаадсан сав суулгыг нь бах болон шатамхаа шингэний хамт авч буцаж ирээд бахийг хаалганы дагуур шургуулж үүдэн шүдээ сугалж авч өгвөл өрөөнөөс гаргана гэд эсэргүүцэгт нь хайртай дуртай шаазангуудыг нэг нэгээр нь хагалдан сүрдүүлж дараа нь шатамхаа шингэнийг хаалганы дагуур урсгаж байгаад шүдэнд зураа таях гэтэл Эндрю шүдээ сугалахаар зөвшөөрдөг. Тэгээд Эндрю дээд талын нэг үүдэн шүдээ хугалан хаалганы дагуур Милид өгөөд одоо намайг гарга гэхэд Мили би өглөө эргэж ирээгээд доошоо бууж амралтын өрөөнд зурагт үзэж байгаад унтаад өгдөг. Гэтэл шүн дунд Нина охиныхоо өсөлтөөр Милиг аврахаар гэртээ ирэх бөгөөд доод өрөөнөөс гарах зурагтын чимээгээр нөхрөө тэнд байгаа гэж бодоод мэдэгдлэхүү дээшээ гарч Милиг дотор нь байгаа гэж бодон дээд өрөөний хаалгыг яг нээх мөчөд араас нь Мили гарч ирэх бол хаалганы цаанаас өгтлөө уруулсан Эндрю гарч ирэн Нинаг түлхэж унагчхаад Милигийн араас хөөж түүнийг барьж аван хоолойг нь боох үед Мили шоронд сурсан эрдмээ гаргаж гарыг нь хазаад шархтаа хүзүүрөө нь хэдэн удаа зохон гэрийн хаалгаар гараад зүгтаадаг. Эндрю түүний араас хөөсөн ч Мили алга болсон байх тул гэртээ эргэж орж ирээд Нинад болсон бүхнийг ардаа орхин мартаад хуучин амьдралдаа эргээд орцгоё гэх бол Нина чамшиг гаж донтонтой амьдрснаас үхсэн дээр гэж хэлэхэд Эндрю түүнийг алгыг оролдох гэтэл Мили араас нь гарч ирэн түүнийг шатнаас түлхснээр Эндрю доошоо унахдаа шатны бариулуудад толгой хүзүүгээ зохин амиа алдах болно. Нина яг тэрхүү унсан шатны дээрх авжуураас нэг чийдэн суглан авч доош шидэд чийдэн солих гэж байгаад унсан гэж хэлээ. Харин чи эндээс яв зүгт гэж Милид хэлдэг. Хэргийн газарт бүртгэл хийсэн эмэгтэй цагдаа чийдэн солих гэж байсан Эндрюг хүзүү гар зэрэг биеийнхээ олон хэсэгт шарах бэртэлтэй нэг үүдэн шүдгүү байсныг ажигласнаа хэлж Нинагийн мэдүүлэгт олон алдаа байгааг анзаардагч Эндрюг өөрийнхөө дүү Кэтлинтэй сүү тавьж байсан ч удалгүй дүү нь Эндрюгээс зүгтааж ирж байсныг хэлээд Эндрюгийн үхлийг хаяа тохиолддог золгүй явдал хэмээн бүртгэж авдаг. Эндрюгийн оршуулган дээр ирсэн Милитэй Нина Сиси хоёр уулзаж Нина түүнд $100,000 чек өгөөд салдаг. Нина мөн гэр бүлийн хүчирхийлэл үлддэг нөхөртөө нэгэн найздаа Милиг гэрийн үйлчлэгчээр авахыг зориудаар санал болгосон байх бөгөөд үүнийг нь ойлгосон Мили би хизэнээс ажиллаж эхлэх боломжтой вэ гэж асууснаар кино өндөрлөнө. Энэхүү киног зохиолч Фреда Макфадены 2022 оны гэрийн үйлчлэгч хэмээх сэтгэл зүйн триллер жанрын зохиолоос сэдвлэн бүтээжээ. Киноны найруулагч Пол Фейгийн хэлснээр гол дүрийн жүжигчин Аманда Сейфрид киноны зураг авалт явагдаж байсан байшингийн эзэдийн жинхэнэ тавгуудыг шидэж хагалсан бөгөөд продакшны багийнхан тэдгэрийг солиогүй байсан гэдгийг мэдээгүй ажээ. Кинон дээр Милигийн машины дугаар байнга өөрчлөгдөж янз бүрийн дугаартай болдог. Мөн төгсгөлийн эсгүүдэд Эндрю заримдаа онгорхоо шүдтэй, заримдаа бүтэн шүдтэй гардаг гэх зэрэг алдаанууд гардаг байна. Цэцэрлэгч Энзогийн дүр тоглосон Италийн жүжигчин Микеле Мороне бодит амьдрал дээр жүжигчин болохоос өмнө цэцэрлэгчээр ажиллаж байсан ажээ. $35 сая бүтсэн уг кино театруудаас $330 сая орлого олж ашигын өндөр үзүүлэлт үзүүлсэн тул гэрийн үйлчлэгчийн нууц хэмээх номоор киноны 2 дугаар ангийг хийхээр болж найруулагч Пол Фейг, жүжигчин Сидни Свини, Микеле Мороне нар иргэн ирэхээр болжээ. 2026 оны мэндийг хүргэе уулзааг уудсан байна. Өнөөдөр 2025 онд нээлттэй хийсэн гэрийн үйлчлэгч хэмээх киноны давчлалыг та бүхэнд хүргэлээ. Таалагдсан бол биднийг дэмжиж, subscribe дарахаа мартаоцаа. Дараагийн бичлэлээр уулзтлаа. Түр баяртай.